Шинэ сэтгэж өөрсдийн сонирхлороо суралцсан гар урлал хийдэг залуус олон болжээ. Тэдний төлөөлөл болсон төмөн дэмбрэл, янжин лам, үлзий сайхан нарыг иргэлийн мэдээ хөтөлбөр онцолж байна. За тэд хичээл сургалтаа сурахын хажуугаар хоббигоо хөгжүүлэн төрөл бүрийн бүтээгдэхүүн урлан худалдаалж байна. Малгай, оймс, цүнх, бойтг гээд энд харагдах бүхнийг төмөн дэмбрэл гэх энэ охин урлсан. 6 дугаар ангиас эхлэн ээжээрээ залган төрөл бүрийн зүйлээ нэхэд зуржээ. Монгол улсын их сургууль солонгос хэлний багшаар суралцдаг тэрээр одоо Түмээс Хэндмэд Instagram хаягийг хөгжүүлж түүгээрээ бүтээгдэхүүнээ худалдаалж байна. Түүний сарын орлого захиалгаас амардаг. За сүүлийн 3 жилд 1-2 сая төгрөгийн бүтээгдэхүүн хийж борлуулсан байна. Цамцх юм бол 150-50 гээд тиймэрхүү л үнэтэй. Хамгийн их нь 400-500 тэгэл 15 гээл янз янзлан тийм. Нэг бүтээл гаргахад хэдийн хугацаа шаарддагч вэ? За, малгай бол 2-3 өдөр, байдаг 1-2 өдөр болдог. Үйлчлүүлэгч маань ингээ өөртөө зурга явуулаад хийлгдэг. Тэгээд дандаа өсвөр насны хүмүүс идэг, 14-өөс дээш насны яхтууд. Хийж байгаа бүтээгдэхүүнүүдээ улам чанаржуулаад тэгээд ингээ юм нэхээс гадна юм ойж сурахыг хүсэж байна. Дээл одоо дайлан гэдэг юм уу тиймэрхүү юм ойж сурмаа. Хамаг энэ бүхнийг хийж сурахад ер нь хэн нөлөөлсөн бэ? Манай ээж хамгийн их нөлөөсөн. Ээж ингээд бага хахад ингээд надад бас ингээд өмс өмс янз бүр юм гин ихчдүүсэн. Тэгээд бас манай 10 жилийн ангийн багш технологийн багш байсан. Багшаасаа их бол юм сурсан. За би өөрөө ингээд малгай дээр ингээд их сурсаа зойш худалдан авалт хийхээр өөрөө ингээд мөнгө юмнэ тийм ингээд өөртөө зарцуул ингээд. Төрсөн өдрийн билуун дээрх үсэг тоо зэргээр л байрлаж байдаг лаг яг билуу шиг хийж худалдаалж буй нөхөн бол Янжин Тулам. Мөн л Монгол Улсын их сургууль сэтгэл судлаач мэрэгчлээ суралцдаг. За энэ жил 4-р дамжинд элснэ. Тэрээр олон төрлийн өнг загвартай лаг өөрөө YouTube-с харж хийж сурчээ. Түүний ирээдүйн мөрөөдөл зорилго өөрийн урлантай болох. Контейнер хийх юм олдохгүй байгаа. Тэгээ яг 10-20 оны яг шинэ жилээр за юу бизнес эхлэе гэж бодоод тэгээ яг 21 оны 2 сараас эхлэе яг ерхэтэн нэг ёо сошиал хайгаар бүтээгдэхүүнээ бэлтж хийгээд тэгээд тасчихсан байгаа. Тэгээ яагаад их болсон мэхэр ёо тухайн үеэр нөгөө TikTok дээр нөгөө small business check гэсэн нөгөө нэг юм хэштегтэй амар бичлэгүүд гардаг гэсэн. Тэрийг харж байгаа. Би ер нь би ч гэсэн яагаад бизнес хийж болохгүй юм гэж бодоод тэгээ хийж гэсэн байгаа. Бизнес эхлэхээс хойш өөрөө хэрэглээний мөнгөийг бол хангалттай болгочдөг. Тэгээл үгээс ойтон юм чинь тэгээл авь хэрэглээ гарна шүү дээ тий. Тэрийг өдөр тутмын хэрэглээгээ оо хоол нууны юм ч юм уу тэрийг өөрөө болгоос. Бидний дараагийн онцлог охин бол Үлзий сайхан. 13 настайгаасаа өөрийн зүүдэг хавчаар усны болтой хийж сурсан. Ингээд 15 настайдаа хүсэл сонирхлоо хөгжүүлж бичил бизнес хэмжээнд хүргээд байна. Карантин үед яг байсан. Тэгээд яавал яг би өөрөө мөнгө олж болох хол гэд тэгээл пэс авч байгаа нүнси битиг охин мэд чтэй. Тэрийг хараад натаж зохин бизнес эрхлэж чтэй. Би яагаад болохгүй гэж бодоод тэгээд яг гар уулын бизнес эрхлүүлж гисэн. Тэгээд хамгийн анх скранчи буюу даван болт хийжүүлжсэн. Тэгээд нөгөө нэг имэтгээ эртэг амд ойд сураад тэгээд даван болтоо хийжүүлж. Дараа нь тэгээд хавчаар зүүлт төрүүлж яасан. Би 13800 төгрөгөөр нөгөө нэг бизнес эхлүүлсэн аахгүй. Тэгээд ерөөсөө нөгөө нэг орлого морлоо ерөөсөө бичихгүй тэгээд нөгөө нэг гэдэх юм дүрээ ачдаг. Тэнгээс хаш би ерөөсөө ингэж болохгүй байна. Үрсэн мөнгөө ингэ сардаа ингэ тэмдэглээд явах хэрэгтэй байна. Ядан төгрөгөөр бараагаа авч байгаа нэ тэр болгоно ингэ бичээд явах хэрэгтэй байна гэд. Тэгээд нөгөө нэг бизнес хийж эхлэснээс хойш мөнгөний үнцнийг олгож эхэлсэн. Мөнгө олно гэдэг чинь ерөөсөө амар ажил биш юм байна. Ерөөсөө ингэ хөргөлт өвлийн хүүдэнд хөргөлт тэгээ бүр ингэ гар бүр ингэ хөдлөж чадахгүй нөгөө ээж бэлгийн өмсө гар ингэ яах юм бэ яах юм гэж гараад тэгэл нөгөө гар мараа ингэ хөдлөж чадахгүй бол хөлдөөртөг гэсэн. Тэгэл нөгөө нэг ерөөсөө ачаалдаад сурсан, мөнгөний үнцнийг мэдсэн. Тэгэл ээж аваа илүү хайрлах сэтгэл төрсэн. Түмэн Дэмбэрлийн тухайд нэхмэл бүтээгдэхүүнээ гэртээ хийж захиалгаар худалдаалдаг. Харин Янжин Тулам Үлзий сайхандар гүнж төвийн дэргэдэх октийн бизнесийн бизнес өвд бүтээгдэхүүнээ худалдаалж тэндээ бусад октийн хамтаар хөгжиж суралцж байна. Мөн бүтээлүүдийн хэрхэн өрсөлдөх чадварыг сайжруулах, хүний сонирхол татахаар сэтгэлд нийцсэн байх вэ гэдэгт хэд анхаарч судалгаагч хийж эхэлсэн байна.